За, би чинь нэг асуудалтай хүн ээ. Зузаан хувцас өмсөнгүүт л шууд борооны үлрэл эхэлчихдэг. Тэгээ хөл дүнхэс цуваал, сувгаар хөлрөөл, найзуудтайгаа хааяа нэг заал авангуут бөмбөгөн төдийн хооронд л сугны хэсэг маань тэгээд тэр чигтээ л нуу болж байгаа. За, тэгээд энэ байдлаасаа жоохон санаа зовоод энэ асуудлаа шийдье гээд интернет дээр жоохон судалгаа хийсэн чинь дэлхийд ер нь гурван арга л байдаг. Эхнийх нь бидний сайн мэдэх цацлага эсвэл түрхлэг, юм хум түрхэх байдаг. За, хоёр дахь нь бол мэсийн арга байсан. За, тэгээд би мэдээ сугандаа мэс хүргэхийг хүсээгүй учраас гурав дахь арга болох ботоксыг сонгосон. За, тэгээд Nest Clinic гэдэг эмнэлэг дээр очоод эмчээсээ заавар зөвлөгөө аваад эмчилгээг эхэлсэн. За, тэгээд өвчин намдах тос түрхдэг учраас бас санасныг бодоход харьцангуй гайгүй өвдөлтгүй байсан. За, тэгээд тарилгаа хийлгэсний дараа бол үр дүн нэг 4-7 хоногийн дараа гэхэд шууд мэдэгдээд эхэлчихдэг. За, тэгээд суга хөлрөхгүй байна гэдэг чинь үнэн сайхан юм л. Тэгээ та бүхэн бас туршаад үзээрэй.